Энэ бол хятадын гол замуудын нэг. Харин байгалийн аюулын дараа энэ замаар зорчих аргагүй болжээ. Өчигдөр Сичуан мужид ширүүн бороо орсны улмаас хөрсний нурал үүсч, баруун өмнөд хэсгийн энэ муж руу очих боломжгүй болсон байна. 213 дугаар гол зам нь Сичуан мужийг Гансу Юна мужуудтай холбогддог бөгөөд худалдаа арилжааны гол зам юм а. Байгалийн аюулын дараа хүн амьрагдсан тухай мэдээлэл гараагүй хэдий ч гавар халбаных нь 48 хүнийг хайж байгаа юм байна. Үүнтэй адил хөрсний нуралдаас болж Сичуаны нүүрсний урхад нурал үүсч, хими үйлдвэрийн байр дарагдаж байжээ. Хими үйлдвэртхий алдагдсанаас болж 100 гаруй хүн өвчлөсөн гэж үзэж байгаа юм байна.